Би хоол боловсруулах хэрэгтэн судлын эмч, эмчилгээний хоол зүйчимч Цэдэвсрэн байна. D витамин нь кальц, фосфорын солилцоонд оролцдог чухал витамины нэг. Тэгэхээр дутагдах юм бол яс болон булчингийн хүчил сөргөөр нөлөөлж идэг. Тэгэхээр монголчуудын хувьд бол D витамин дутагдaltaй гарч ийн л да ерөнхийдөө. Энэ нь газар зүйн байралтай болон хоолт хичээлтэй бас холбоотой ингээд багасаад байна. Тэгэхээр өдөр болгон тодорхой хэмжээгээр хэрэглэх нь бол зүйтэй байдаг. Тэгэхээр энэ бас ихтэж болдоггүй витамин. Энэ нь тухайн бэлтгэл байгаа найрлагаас хамаарч идэг. Жишээлх юм бол мультивитаминыг олон найрлагатай маш бага хэмжээтэй тунтай байдаг учраас энийг болох дээр өдрийн хизээч хэрэглэж болно. Гэхдээ шимэгдэлт илүү сайжруулахын тулд бас хоолтой хамт хэрэглүүл бас зүгээр гэж идэг. Зарим витамин минералуудын үед бол өглөө үед удаг за царийн үед болох дээр яг унтахынхаа өмнө уул тохиромжтой байдаг. Ингээд тухайн найрлагаас шалтгаалж